Boeing 737 Max гэдэг онгоцыг Мят авлаа гэж хэлсэнтэй тэр нь одоо хэд хэдэн газар осол болоод шинээрээ тэр Монгол улсад нийтлүүлэгдээгүй явсан. Энэний байдал яг ямар байгаа вэ? Та бүгд төлбөрийн оол хийцэн байгаа. Түүнтэй холбоотойгоор одоо тэрийг яана гэж та нар бодож байгаа, аавна гэж байгаа юм уу? Одоо тэр чинь авар дизайны, технологийн, зохион бүтээгчийн алдаанаас болоод ослууд гарцсан гэж үзэж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр тэрүүнтэй холбоотой энэ онгоцоо та нар авъя гэж байгаа юм авахгүй гэж байгаа юм. Цаашдаа яая гэж байгаа. Үүнтэй холбоотойгоор ямар хэмжээний хохирол зардал гарав? Макс онгоцны хохирол дээр биднээс нийт үйл ажиллагааны хохирлыг бүгдийг оруулаад 14 сая долларын хохирол учирсан гэд Boeing компани руу compensation буюу нөхөн олгор хүсэлт тавьсан. За энэ нөхөн олгорын өрөөнд бол Boeing компаниас 3.3 сая долларын тэтгэмжийг 2021 оны 7 дугаар сард манад өгсөн байгаа. За 737 Boeing 737 Max онгоц 2019 оны 10 сард Монгол улсад орж ирээд 1 сарын хугацаанд нислэг үлжсэн боловч дутагдал гарч онгоцыг төр grounded буюу газардуулсан байгаа. За энэ хугацаанд бол манай онгоцны төрөөслөгч Авлон компанитай биднес удаа дараагийн хэлцлийгээд өнгөрсөн 10 сарын 15-ны өдөр эцсийн байдлаар гэрээгээ зурсан ямар байдал үүсэж байна вэ гэхээр Max онгоцыг return to service буюу ашиглалтанд ороод ихсэн өдрөөс нь хойш сарын 501 мянган долларын төрөөстэй байсныг нь эхний 2 сар өнгөө дараагийн 24 сарын хугацаанд 185 мянган долларын төрөөс үлдэгдэл хугацаанд 360 мянган долларын төрөөсөөр ингээд авч ашиглахаар үнийг аваад гэрээгээ шинжилэн байгуулсан байгаа. За Max онгоцны хувьд бол Америкийн зах зээл дээр Америкийн FAA буюу Ерөнхий засгийн ерхий газрын зөвшөөрлөө өгөөд нисээд гисэн. Boeing 737 Max гэдэг чинь осол болсон шүү дээ. Хүндэрлэгээ түрүүн хэлээд байгаа. Осол болцсон энэ нэргээд Монгол хүний амь настай холбоотой учраас та нар маш болгоомжтой андараа л гэж хэлэх гэж байна.